자, энэгөө хүний эрхийн комиссийн хуулийг анхны хэлэлцүүлгээр явж явах үед нэг зарчмын зөрүүтэй гэдэг юм санал ороод дэмжигдсэн байгаа. Өөрөөр хэлбэл унсан санал боссон гэж би ойлгосон. Тэр нь ямар утгатай өгүүлбэр байсан бэ гэх юм бол хэрвээ эрүүдэн шүүцсэн байж болзошгүй байвал хүний эрхийн комисс нь болзошгүй гэдэг байгаа шүү дээ. Шууд одоо үүрэгт ажиллаас нь хуулийн байгууллагын албан тушаалтныг түгтгэлзүүлнэ гэж ийм өгүүлбэр явьчихсан. Тэр өгүүлбэрийг хэрвээ шууд утгаараа хэрвээ ойлгох юм бол эрүүдэн шүүсэн гэдгийг хэн тогтоох нь нэгдүгээр ойлгомжгүй, болзошгүй гэдэг нь яг юу гэж ойлгох нь ойлгомжгүй. За, хамгийн гол нь юу вэ гэвэл хэрэг бүртгэлт мөрдөн байцаалтын үйл ажиллагаа явуулж байгаа этгээдийг комист гомдол гаргах. Тэгүн гут мөрдөн байцаалтын дасралтгүй үйл ажиллагаа зогсоод, за, эрүүдэн шүүсэн байвал яг буруудаад ингээ цааш явчих ба, а зүб байвал тэгээд нэгсэндөө тэр мөрдөн байцаалтын нууц ч гэдэг юм байхгүй болчих. Энэ асуудлыг засаж ирээрээ гэдэг ийм одоо юу гэдгийг байдлаар шүмжлээд ярьсан. Би хуульчин байнг орооны гишүүн биш учраас энийг өөр нь яаж оруулж шийдсэн бэ гэдгийг надад тайлбарлаж өгөөч. За, байнг орон дарга Нямбатар гишүүн. Уг нь таны ширээн дээр тарагдсан байгаа л да. Энэ 26-гийн 1-7 гээд эрүү шүүлт явуулсан байж болзошгүй албан агчийг албан тушаалаас нь төгсгөлзүүлэх асуудлыг улсын ерөнхий прокурорт уламжлах гэдэг ийм томьёолоор өөрчлөлт найруулж одоо санал хураалгах гэж байна. Энэ бол эцсийн шийдвэрийг улсын ерөнхий прокурор тухайн албан тушаалтныг томилдог бусад албан тушаалтнд бичих хургуулах эцсийн шийдвэрийг тухайн томилдог албан тушаалтнууд нь шийтгэхэр ингэж орж ирж байгаа. Тэрнээс шууд яг ихний нөгөө анхны хэлцүүлэг дээр гаргаж дэмжигдээгүй санал шиг шууд хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн эрүүл шүүлт явуулсан байж болзошгүй хэрэг шалгаж байгаа хэрэг үртгэгч мөрдөн байцаагч прокурорыг шууд одоо албан тушаалаас нь төгтгөлзүүлнэ гэвэл нөгөө хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаа хараатус бие даасан байдлаар явагдах эрүүл хэрэгэн шийдвэрлэх тухай хуулийн холбогдох зарчмууд зөрчигднө гэсэн таны саналтай бол санал нэг баг. За, гишүүд асуулт асууж үгэлж дуусна.